Хэдүүлээ тэр Чамигийн цагаан сарыг үзсэн юм уу? Мэн үзээгүй санагдаад ах юм. Хөшөөдөө мэн мэн сандуу шүү дээ. Ер нь өөр марцсан дээр л тэ байсан та. X-тэй болж утгах чийснээс зүгээр өөрөө марцсан дээр. За ча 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 Чами Чами цагаан сар Чами special content гинэ. Тэгээ манийх нь орсон дугаар байгаа. Пүү, бараг 2 сая үзсэн маа. 60 модон могой жилдээ зориулсан сар шиний тусгай дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэгээ дотор зочид маань ирчихсэн, хүлээж байгаа бөөнөр орё. Зочид маань. Okay. Грэми хит хоёроо нэг юм нэг үү мүү гэдэг нэг ярианд ундлаасан байна. За, ийм март маань бидэнд зориулаад ингээд өглөөний 7 цагаас одоо үү талгаа бидэнд нээж өгж байгаа. За, ингээд 5 оролцогч маань хүрэлцэн ирсэн байна. Надтай нийлээд 6 3 3-аараа 2 багт хуваагдана. Буузны болон цаатлаадны багаа ерөнхийдөө хувааж байна. Тэгвэл эрэгтэй оролцогч нар маань нүдэ анж байгаарай. Сэтээсээс эхэлье. Баруун уу, зүүн үү? За, барууны сонгоё. Цогтоох, баруун уу, зүүн үү? Голынх нь. А, тийм байхгүй. Гол нь би л энэ. Зүүн. За. За, Grimix. Баруун, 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 баруун. Аль нь бууз, салаад вэ? Манах бууз, эднийх салат. Энэ өөш юу юм шүү? Мөнгөний дээр. Ингээд нодлон бол гэрмикс дээр хийгээгүй, манай Джейл хийсэн байгаа. Тэгээ энэ жил салаатан дээр орсондоо арай Миний үзээгүй байна уу? Би үзээгүй гэдэг чинь. Та яаж намайг гараагүй контент үзсэн гэдэг байгаа юм бэ? You guys are dumb, man. баяртай байна. Бид нарт ийм халуунаа Опоогоос өндөр өстэй үгүй баха. Мэдэхгүй байна. Би бол Опог хэр өндөрийг мэдэхгүй штэ. Гэтэ Опоо ч 2000-аас хойш он төрсэн хүүхэд чинь надаас өндөр байгаа хаа. 2000-аас хойш төрсэн он төрсэн хүүхдүүдийн чинь бараг дундаж өндөр нь метр 80 бол бараг өөрсдөө намхан гэж боддог юм шүү. барьдаг ийм юм хэрэгтэй. Нөө би угаатай шүү. Тийм үү? Тэгээ салаат тутах түвгүй хэрэгтэй. Дүүх нь гал өнгөлөө л та. Тийм шүү дээ. Би чи агаан бүр зүрхэндээ галтай. Би зосондоо хостой. Тийм, хоёр төмөс арилгагч. Тустай. Юу гэж яриад. Тий, арилга нь манайхаа ер нь арилгах бах. Тэгээ хэр чин хуттаг авах юм шүү. За, чи Евэн тавихгүй гэдэг байгаа шүү дээ. Би өмнөх жилийнх нь хуучныг нь үзсэн байхгүй юу? Тгий. Тэрийг санаж байна. Тгий. Тэг. Ямар муухай хэрэгтэй юм бэ? Йоо, За. 74 өндрөө аваараа ууцныхаа чанах. Үгүй, чи хөгшнөрөө тэрнийг ав. Үгүй, чи хөгшнөрөө тэрнийг ав. За ёо. Би юм мэддгээрээ тавгаа засъя. Евэн тавихгүй гэсэн шүү дээ чи. Явн тавих. Тэг чи хит хилт хий. Өө, манай Чи үзэгч чи хятад юм уу? Би евн тавихгүй гэснийг л байн байн тодруулж яриад тах юм. А, манайх айраг мариг сүү Тий. цай чанар. Би Мэн яагаад үзээгүй энэ байна. юм дээр амар юм сериосны хандаад байгаагаа юу удахгүй ярина, би очиж байгаа. Нийт ихтэй үзсэн байна. You guys are crazy. Та зүгээр ингээд тэгээ зүүдэндээ минийгаа үздэг юм шүү. Опо метр 70. Төө. Ярина. Манай багийн өрөө гэсэн чинь мөнгө ямар биднээс гарах вэ штэ гэдэг. 74 өндөр гээд байж шүү, 16,800 гээд хоньны. Энэ бол манай энэ нэвтрүүлгийн маань ууц гэсэн үг. Ер нь залуу гэж гэр бүлүүд 74 өндөр гэдэг одоо энэ хүү сайхан одоо махыг тавын ширээн дээрээ тавьдаг байгаа. 74 өндөр чи одоо 70-ны мах болон өндөр дөрөв хавирах гэсэн үг үү? Энэ үнэн үү? 74 өндөр чинь 70 болон өндөр дөрөв хавирах зөв юм уу? Мэн та чи баг ингэ нүдэнд харагдтал ярьж өгсөн юм шүү. Би ингэ дандаа өөрөөсөө л болдъя. Үхрийн цулмах авангуудаа татварч Үнэ? Би ухаатай байста. болно те. За, тэгээ. Жилдээ нэг удаа яг дайшлах юм байна. Хаширсан байна уу юу? Би зурагтай гэд, би гадуур зураг авалттай гэд гэрийнхээ ажлаас малтарсан чинь зураг нь ийм. Хүү, болгоны сайхан арай. Юу, шууд шүс гоож. За, болгоныг л үцнийг л авчих. Дүүн шиг сүү авъя. За, цай бол ер нь их байвал зүгээр. Бид нэр ингээд зөндөө ингээд сүү авчихлаа. 15 тэрбум ашигтай бактери хай За, энийг л цар гэж нэрлэдэг. За, энэ байхгүй л ах бай. А, нэгдүгээр урал, хоёрдугаар урал. Аль нь? Нэгээр л нэг нэг нэг. Нэг ч гоё болно шүү дээ. Юунд наалтахгүй, чигнэрт наалтахгүй. Миний дөө энийг ав. Миний энэ гоё. А? Би яг ээжийг дагаж явахдаа л ингэдэг. Тэгээ ямар ч ялгаа алгуу яг ингэж би тэгэл. Жигнүүр байна штэ. Бид нар буузны баг болохоор жигнүүр мэдээж худалдаж авна. Сайн чанарын хамгийн үнэтэй жигнүүрийг авлаа. Тэгээ Содогийн нөө Евен ярьдаг хэсгийг бол нэг оруулаагүй байна. Наалтахгүй. 180. Энэ зардлыг Чами өөрөөсөө гаргасан юм уу? Энэ зардлыг аа ийм арт гаргаж өгсөн бох уу? Тэгээ ийм арт одоо спонсорлж байна. Хоёрын хооронд нэг тэгээ ганц 2 сая төгрөгийн одоо хүнсний бүтээгдэхүүнд бол манай эдд бол контент нь шийтгэл бол асуудалгүй л. Тэгээ тэрнээсээ гадна тэгээ бас нэмж мөнгө өгсөн л ах чам бид. Боломжийн үнэтэй Ер нь E-Mart ер нь айгу боломжийн үнэтэй санагдав. Наа чи хямдарсан ба шүү дээ. За давсан чи. Давс тавсан За шүү. давсаа авч. Тэг Зүгээр бүгдээрээ. борц хийчихлээ. Борц. Та гаргаагүй юм уу? Би юу контентэнд орж иж мөнгө гаргаж яа тий. Би мөнгө авах ёстой маа өстэй. Аа үгүй үгүй. Тий, мань даач. Мань бүгдийг гаргалаа шүү дээ. Борцог хийдэг те нэрээ. Тэгээс нөгөө юунуудыг борц гэдэг штэ үзэгч. Ээ тий CTS-ээ За борц бид бол нар борц нөгөө нэг хийж өгье. юугаар хиншүүгаар дахаа нөгөө уламжлалаа яриарай. За чи ярьч. Аа би чадахгүй би Мөнгө авсан уу? Мань мөнгө аваагүй. Яриад алуулна. Бүх мөнгийг чами өөр авсан. Муухай шаастай сүлд. За мэдээж битүүний орой бол мэдээж хиншүү гарах хэвээр тийм болохоор манай CTS маань борцгуудлаа зориулаад өөрсдийн хайр төгөл биш. Yeah, thank you 27 years, man. Манайх. Яг л байгаа үсттэй. Дрож борц гинэ. Борц хариулнаа. За борцог болчлаа. За ингээ манай хоёр сонголтуудаа хийж явах хооронд би та бүхэн нэгэн газар танилцвал энэ бол бидний сайн мэдх ийм артын 10 дахь оролцсон салбар байгаа. За ингээ ийм арт маань бол бүх юм нэг дор байдаг болохоор айгүй амар байна. Одоо бид нар ингээл буусныхаа материалыг зүгээр ингээ шууд бараг ингээд нэг нэг жоохон хэсгээр Үнэ. ингээ хэлтэл бүгд нь ингээ сонгочлоо. Ерөөсө хөлс мөс ерөөсө гарахгүй. За ам цангаад наа Чами 2015 онд гарч ирсэн бол хяналт байхгүй сте тэр үедээ. Одоогийн чанартайгаа юу гэдэг одоогийн хийж байгаа шигээ хийгээ 2015 онд байсан бол Gremix-ээс илүү шааж байгаа шүү дээ. 2015 онд Gremix-ийн хийжсэн видеонуудыг та нараа сана. Яг гоо одоогийн ингээл хийж байгаа стандартыг чинь тэгэл Gremix одоо анхнаас нь өсч хөгжүүлэл одоогийн төвшөнд ирсэн байгаа л та. Гэтэ яг ийм хэм маягаараа хийж чадсан бол Gremix-ээс илүү шааж байгаа. нэг муухан аваа явъя. За бид нар нэг ундаагаа авчий гэж бодож байна. Нэг жуус авчий те. Газтай ундаа бас авнаа. Тэгээ манай улаан баг бол Монголын үндэсний үйлдвэрлэлийн Аннастаас нөө. юу авч байна? Аа за. CTS Аннаста гэдэг захиалга өгч байна. Би ихтэй ер нь бас аннаас айгу дуртай шүү. За ундаагаараа энийг сонгочих уу? Ybits Монголын үндэсний үйлдвэрлэл. Тэр Vibes бидэнтэй хамт байгаа юу те? Тийм, Маш их Vibes баярлалаа. бидэнтэй хамт. Бидэнтэй хамт байгаа Vibes-тэй баярлалаа. Тийм, Vibes үргэлж бидэнтэй хамт дөрвөн төрөлтэй. Хоёулаа нэг кол. Ингээл реклам яваад байгаа шүү дээ. Утсан байхгүй юу? Амар лаг юм л. Аа энэ гаднаас савлгаа нөө. Тийм. Нэг жижиг юм байгаа. Тийм. Фүк гэдэг шүү дээ. Аа рекламны уугаа шаасан. За чи чи манийх нь колагийн гэрэмэ. Тэгээ жилдээ нэг нэг юм хоёр удаа орж ирдэг. Колагийн гэрээ ингээд байхгүй шүү дээ. Юм байгаа. Тийм. Фүк гэдэг шүү дээ. Жич ингээд тэ no sponsorship. Жич. Манай ингээ мөнгө авах реклам хийчих. За бид бүхэн маань E-Mart-аас хүнсээ цуглуулчлаа. Бүх хэрэгцээтэй юмнуудаа авчлаа. Одоо Гэтэ амар юм сонсч дөө. Сая Vibes-ийн ундаагаас 2024 онд маркетингийн зардал 5 тэрбум төгрөг үрсэн гэсэн. 5 тэрбум штэ. Тэрнээс нь манд нэг ч төгрөг ирээгүй бод доо. бид нар одоо тухтай гоё байшин руугаа очноо. Явцгаая бөөнөр. 1 2 3 э цагаан сарын шинэ Өө манд ч юу нэ стримерүүд нэг ч ирээгүй. нэгэн болоо. Юу ингэ цаашаа. Ирвэдэ цагаан Аа мо MC-с тодлогдсон. Оо MC-с надад мөнгө өгд мэн авна уу? Мэн бол хамаах. Мэн бол кола рекламтаас бол зээ санаа зовхгүй. А тэгснээ чи энэ хаанах оруулж ирдэг энэ житрийн хүүхэд амбал. Айгүй төлөв даруй хүмүүс нь энэ багт орсон гэж би их бодож байгаа. Яг цагаа тулвал бид бүхэн салаадыг хийн, тавгийн идээг засна. Ална. Ална баяртай удахгүй уулзъя. Вау. За бидний Йоо ямар амар хүүхдэн жавтай байна. Йоо ямар гоё нар мартсан. Бид нар ингээ хүнсээ цуглуулад ороод ирлээ. Аваа өндөө шүү. За за Ой, би газ ажиллаа. витамин Манай бүр хоёр үүдэлж охин газ ажиллаж чид бид дөрвийг сэрээгээрэй заа юу. За бид бүхэн маань сар шинийхэн гоё хүнсийг цуглуулад ороод ирлээ. Одоо бид нэр цагаан сартаа зориулаад бууз болон салаад, цай гэд бүх цагаан сараар одоо идэ ундаа юу байдаг те бүх зүйлийг хамтдаа өнөөдөр хийх болно. Ах нар эгч нартаа зориулаад дээл хийлгсэн. За ингээд эхнээс нь шууд Гардуулах. Кола давс байгаа шүү дээ. Тоож юм байж л таараа. Аа тийм одоо ингээд дээл болгон дээр нь одоо өөрсдийнх нь нэрнүүд Мань 22 шүү дээ. Мань 18 таа. Хүүе. Хүүе. Бас улсаа төлөөлж бас ингэж Олимпиад явах нэ. улсаа төлөөлж бас ингэж За энэ болохоор гэрмиксийн дээл. хүүе. Хүүя. Энэ яана энэ одоо TikTok дээр гардаг нөгөө тренд дээл нь шүү дээ. Аа. Энэ нараа Ямар гоё ямар гоё. Дээл надад байгаа байгаа. Тэгээ манай контентноор мөнгө авах гэсэн манай дээл авсан. Аа. Чи 5 сая төгрөгийн дээл аа. Шүүш. Гэтэ арай л overprice санагдсан л та. Мань бол яг 5 сая төгрөгөөр энийг л эзэж худалдаж авахгүй л те. Нөгөө нэг бүх хатгамлын гараар хийд юм байлээ. Тэгэхээр нөгөө нэг Леброн кола уудаггүй CTS аханд ахын хөгшрөөд үзсэн контентоо дахиад үзсэн чинь шинэ юм үзэж байгаа юм шиг үздэг болж тээ. Залаач хөрөлмөхөө. Олимп явсан гэх тийм байгаа юм шүү. А мэдэхгүй. Тэгэл ер нь бол тэгэл яв зүгээр л шошго нэрийг зар нэр зарж байгаа шүү дээ. Шошго нэр л зарж байгаа. Ер нь бол Нөгөө Олимпич явах гэж байгаа юм шиг санагдлаа нэрээ. Би энийг зүгээр авч It's яваад branding, man. Өмссөн мөр их санагдаад байна. За, энэ болохоор 9 ихчих юм. Вау. Pretty. Вау. Ситис их. Энэ цагаасаараа flex-ний хамаатнууд зундаа. Аа, цагаасаараа flex-сэн шүү дээ. Франц явчаад ирлээ. Цагаасаар Нэрээ яаж ч гэсэн цагаасаараа flex-сэн нэрээ. Тэ? Хадмын өмж өмсөж очиж байгаа юм те. Эмээ өвөө ээж мэж нагцах эгч мэгч те. Нагцах эгч өдр чи одоо 40 арай хүрээгүй те. Late 30s те. Шууд хараад таньж байгаа байхгүй. Оо, Олимпийн дээл аа. Аа. Надад байх шин. Надад бэлгэнд ирсэн. Аа. 5 сая дээл. Аа, зүгээр нэг контент орч чи бэлгэнд ирдэг болсон байна. Тэ. Та нар чи юу лээ? На компьютероор хоолоо олж идэхгүй гэлөө. Хо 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 тэ. Reaching laugh үгүй. Reaching laugh гэнэ. Laugh in reach гэж байгаа. Хараа stream дээр өмсөх нэ. Хөө. Тэ, энэ сод ах. Сод. Оо, баярлалаа. Содаа ах. Баярлалаа. Ямар гоё. Энэ хөндийн өргөлтийн тамир шиг. За, хайрцмаараа. За, энэ мэдээж манай цогтаах юм маань. Энийг өнөөдөр бууз мууз болгочихгүй шиг өмсчих. Яг хоо амар. Яг бууз аяхтай зүгээр подолк Тэгээ модолктой байд. бүгдийн та нарын одоо өгсөн арзмаараар хийсэн байгаа. Бүгдээрээ та нарт зориулагдсан юм хувцснууд Миний авах арзмаарыг шүү. хин өгöd. Ямар амар гоё юмд ороод ирвэ bro. Тэгээс чи данигаа зоочсон да. Баярлалаа найзуудаа. Нэр хүний үргэсэн найз нөхдөөр нь шинж гэж маныга өдий зэрэгт ингэж чирж явж байгаа. Тийм олимпийн хувцас мууц өмсөх гэж байгаа. Баярлалаа танадаа. За, энэ болохоор миний ханаа. Оо, тэгээд өгье. Өөрийнхөө мөнгөөр идсэн байх та үгүй шүү дээ. Одоо энэ Мишель Амазонко өөрсдөө сурчлагаа те брендингээ өсгөхийн тулд энэ ч ингээд дээл хийж өгч байгаа байхгүй. Ингээд энэ чи контент creator чи нэ бүх юм free шааж байгаа байхгүй. Үнэгүй шааж байгаа байхгүй. Та нар ингээд юу нөгөө юм ингээд гадны ингээд бүр шулуухан ярьж юу вэ шүү дээ. Аа, Fluffy сая би сүүлд үзсэн нэг stand up байсан юм аа. I'm trying to get free shit. Тэ. Зүгээр л ингээд сайхан зүгээр интернетээр магтаа шаангууд зүгээр бүтэн жилийн хэрэгцээ мэрэгцээ цаанаас нь өгчдөг байхгүй. Мэн чи одоо ингээд худлаа шааж болох байхгүй те. I fucking love Genesis. Аа. Тэгэл мань манд нэг л 2-7 хоногийн дараа ингээд нөгөөтөн клип гэтэл хүмүүс амт үдчих юм бол 2-7 хоногийн дараа надаас Genesis-с мэйл ирээл гэрээ хаягаа явуулаараа танд бүтэн сарын хэрэглээний energy drink явуулъя. Fish shit, man. Ер нь миний дүү амар. За, бид нэр хувцас солилоо. А, гэтээ нэрэ free shit гэснээс мэдгүй нөө Хималай гэдэг нэг газар байдаг та. Хималай юм уу лөө? Хималая. Эдийнх байгаз. Эдийнх амар сайн ингээ улирал болгон анаа өтөрт ингээ үнгүй юм явуулдаг шүү дээ. Үнгүй юм явуулаа шагаад. Тэ мэн бол зөөш нэг нь ингээд реклам дээр story шаахгүй. Гэтэ амар гоё гоё юм өгөн. Тэрийг нь уугаа шагаад мэн. Тэгээ өнөөдөр гэхэд дөнгөж сая мэн уусан да, дөнгөж сая нэг бор юм уусан да. Тэр ингээд арсны витамин. I got that shit free, man. Тэ тэгээ амар гоё сонин зөө. Ингээд гэрийн хаягаар ингээд манай хаягаа өгөөгүй багт манайд ингээд хүрээд ирэн зөө. Амар хайрцаг савлгаа мавлгаатай ингээд ороод ирнэ. Тэгээ ороод ирэнгүүт нь мань аваа шагаад дотор амар би одоо story шаах хэрэгтэй юм болоо тэ. Тэгээ нэг юм хүрэн дороо шаа. Тэ. Би бүр ингээд за яах вэ? Одоо ингээд ингээд story-г нь хийгээгүй тэ болохоор одоо мань хэрэглэхээс санаа зовж маашаа. Тэгээ нэг сар хадгалж мадгалангууд над руу юм юм бичихгүй зөө. Story хийгээд өгөөрэ мөгөөрэ гэж бичихгүй. Зүгээр л мань руу ингээд бэлэг явуулаа шаа. Химлаяас. Тэгэл тэгснэ сарын дараа за юм хэлэхгүй юм шиг байна гэснээр мань уугаа. За, хоолой моолой өвдөнгүүд нөгөө кофлет мофлет гээд зүгээр ингээд гэрт байгаа зөө ингээд 2 3 ширэхээрээ байгаа зөө. Тэгээ ерөөсөө эзэж уухгүй байж гиснэ. Гэт хоолой өвдсөн чи гаргаж иж ууч боошаа. Гэтэ хэмлээ. Thank you. Мэн луга тэгээ нэг ч удаа танахыг байна stream дээрээ mention дээгүй, нэг ч удаа Instagram-аар та нарыг би story хийгээгүй чсэн та нарын илгээдэг би чи байна уу ашиглаж байгаа шүү. Thank you. Бид нар хувцас солиод өмсчлөө. Энэ царайлаг хүмүүс ийм хувцас өмсгөж яасан ч гоё харагддгийн. Энэ хувцсыг яагаад би өнөөдөр ингээд агш нартаа бэлтэж ингээд зориулж оюулсан бэ гэхлээр манай Монголыг маш сайн сурчилсан дээл байгаа. Өө тэгээ чат бат сая клип заа Химлайн нөө Instagram нь явуулчих. Тэгэл I get free shit. You got free content. Тийм болохоор ах эгч нартаа бас 2024 оны хамгийн бас нөгөө хайлайт болсон дээл болохоор та бүхэндээ ингээд сэтгэлээ шингээж ингээд урлан ингээд бэлтгэсэн байгаа. Шиний нэг нь хурдан хамаатнуудтай харуулмаар байна. Буузаа игээд салаадаа л. Харин хайр юм. Гэтэ энэ хувцастайгаа тэ хоолоо хийчих юм. Ааха би та нарыг яг ингэж хэлнэ гэж бодоод бас хувц бэлдсэн байгаа. Юу ашгүй. Хоёрлаад хэртээ Заавчлаа. Энэ дээр бити тавиад идэх үү? Парист ингээд далж байгаад манусыг хийчихдэхгүй ингээд. Ард нь ингээд Тэр хийчих бохоо. Хойд нь усан онгоцон дээр. Усан онгоц. Монголиа. 40-year-old marathoner Chiring Sirat. Чамигийн урьдчилан бэлдсэн бид ихтэй хувцыг орлоо. Уулнаа би энийг бол тэ клиплээд үзэгчд хийх байх гэж бодсон юм уулна. Тэ. Усан Энийг нэг нэг нь скриншотлоод тэ хийчих юм болоо гэсэн чи чами өөрөө л хийцэн байна. Тэ. I did it for you. дээр. Усан онгоц. Монголиа. 40-year-old marathoner Chiring Sirat. Чамигийн урьдчилан бэлдсэн бие дэвтэйхэн хувцыг оролцогч нар нүдэ аниж сонгох болно. Үзээд ойлгоно та хэд. За энийг Би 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 би. Хоёр дахь нь яах вэ би? За энийг яах вэ? За би. Нилийн сарпаанлаг юм баригдаад байна шүү. Гэрмикс баруун уу зүүн үү? Баруун. Гэрмикс авсангүй. За судаах баруун уу зүүн үү? За би ч гэсэн баруун. Ээ миний хүүхдүүд хаашаа дагуулад яваад байт. Нүдэ нээж болохгүй шүү. Тэг би та нарыг хармаар байх юм. За нүдэ нээ. Энийг үзээгүй ингээд үзээгүй байсан байгаа байхгүй. Яаж би одоо яг голхон бүр ямар үн. Ямар ч ялгаа алгаа. За зүгээр агараа. Би 18 та cute boy. Окей. Бүр яг бүр оцгоороо дүнтэй өрөөд. Энэ хоёр амар кул. Хүүшээ. Ха ингээ өмдөө сайн татчихаач. Бүр ингээд үү. Энэ хоёр бүрийг ярьсан ч юм тий. Би ч гэсэн бүр яг тохируулаас авах. Салаадны бурхан Иесүү. Иесүү. Чимээгүй аврагч Сэтиэ. Чимээгүй аврагчаа. Үнхлээ имээ содоо. Урдыг уйраагч Анкл цогтоо. Эдэмхий гүнж remix. Цэвэр цэнцгэрийн туйл цэвэрлэгч Чами. Си саяны төвдөд минь орж байгаагүй. Ажилдаа орж шүү бид нэ. Бүр ингээ бүр нэг жил болгон цагаан саргаа сурцсан хүмүүс шиг. Наад модон хоёр савыг чинь би тэд салаад их гэж авсан шүү дээ. Манай баг. Ийм юм авъя гэдэг чи өөртөө юу ч авахгүй байгаа байгаа А гэсэн юм. энэ төмрөн хоёр сав байгаа. Энэ энэ манай гэрийнх юм. Мэдгүй наа чи борцог мэд борцгоо мэдэн тэгээ борцгоо хийчихсэн. Тэгээд одоо хиншүү гаргах зорилгоор хийж. Хиншүү гаргадаг гэсэн шүү. Цагаан сараар ёсондоо хиншүү гаргадаг юм байлээ манайха. А энэ чинь нилээ жижиг яа юу жижиг ирчэнтэй сонгоно. Юу наа чамар амар аахтай юм бэ? Энд хүртэл Энэ амар агтаа сөгнөөсөн. Йоо эндээс бүр яа. Ямар ямар салаад хийж байгаа. Нийслэл салаад, шинэ ногооны салаад, содогийн гарын сизер салаад. Сизер салаад. Бэ нү? Яг хяама үгүй бэлдэж байна. Ганц хоёр амар өчих бууз байна уу? Жигж бэлдээгүй юм уу? Тий, амтлагын юм жигнээ салаад тэгш нарт өгдөг үсттэй юм. Мах цахаа амтлаа шараад амсуулдгүй юм уу? Тэр 74 өндрийг нэг эргүүлмээр ах юм. Би арай хүчирдэг бай. Надаас өөр эргүүлэх хүн алгаа. Яг гэвэл бүгдээрээ юм хийгээд завгүй. Том юм байна. Йоо энэ одоо юу? Тэгтээ нэг ламттай харагдчих шүү. Үзүүсээр л шүү нэ. Та нар наа юм уу дээр хараад авахгүй боо үстэй. Сонгоно машин мэн. Мэнэдэд машин машин байхгүй шүү дээ. Тодорхой нэр үү шүү. Өнөөдөр хэдэн сарын хэдэн бэ? Өнөөдөр 2 сарын 27. Яхаа нүд хорсоод ах юм. Үнэ би нэшлээ яах юм бэ? Борцог гэж дуудуулаг ямар одсон юм бэ? За нэг лайк дараарай борцог да. Одоо яаш та сонгоны хаачлаа. Харж гин үү? Ийм амар аагтай сонгон байна. Эргэн та гэрээс гарахдаа гэрэл, ус буцалгагч, халуун тогоо, цахилгаан зуух, бусад цахилгаан хэрэгслээ бүрэн унтраасан эсхээ заавал шалгаарай. Энгийн дадал таныг эрсдлээс хамгаална. Онцгой байдлын ерөнхий газар. Та хэдэн мууцыг шиг да? 500, 600. Юу юу мураар та Юу вэ? Юу яриад байгаа юм? 1300. 1000 байж болно шүү дээ. Зөв. Цагаан сараар 2-ын орно 20 30 юм хийдэггүй шүү хүмүүдээ. Skip fucking ad. No no no. Энэ ad байгаа сте. I want this ad on my stream. Ой. I want this ad on my videos man. Мессеж нь амар гоё зөө. Зүгээр л гэрээс гарахдаа тогоо салгаж гараарай гэдэг мессежийг ингээд видеон дээр хүргээд манийх нь амьдралдаа авч исэн хамгийн үнэтэй спонсороос хоёр дахь үнэтэй. Улсын байгууллагаас амар мөнгө өгд юм байлээ. Энэ ad гараад амар гоё мессежтэй хийхэд амархан ad мөртлөө huge money man. Ус буцалгагч, халуун тогоо, цахилгаан зуух, бусад цахилгаан хэрэгслээ бүрэн унтраасан эсхээ заавал шалгаарай. Энгийн дадал таныг эрсдлээс хамгаална. Онцгой байдлын ерөнхий газар. Онцгой байдлын ерөнхий газар тийм амар мөнгөтэй бол мань мэдээгүй. 10 сая юу? No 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 10 саяас их мөнгө. Юу юу мураар та Юу вэ? Юу яриад байгаа юм? 1300. 1000 байж болно шүү дээ. Зөв. Цагаан сараар 2-ын орно 20 30 юм хийдэггүй шүү хүмүүдээ. Та нар энэ Витафитийн сахар гундаа авсан байсан мэт дээ. Тийм байт юм. Бабли юу? Зөвхөн vibes юм уу? Бабли байгаа мó? Бабли байна, бабли уух юм. Бабли уйл та. Баблиг нь уудах штэ. Би ч нөгөө нэг дасгал хийгээд аа. Буусныхаа усыг хийгээ зурх гэж байна. Vibes. Артлын зээг нь айгуу тийм гоё тод дуудана. Хартасэмнэ да. За одоо би амтлна гэдэг аа тий. Эмээ нам. Эмээ намтлна. За, хоёр сонгоо. Дахиад явах юм уу? Ха сонгоо жоохон жижигхэн нарийн харжилттай. Өө, аль чадлаараа л авчих. Юу ч ямар ай юм уу хаагтай. Оо. Оо, онгоогүй юу. Энэ хагарах үү дээ. Эсвэл хутгаар бишгүй. Аа ёо. Огчаа. Наа инээ гэж утсан уу? Би өөр шүү. Халамгаар тэгэд зурдгум да ситэс намайг амьд дээр нэг юм сураад авчихта бэлигээр. Бэлигээр зурна. Хүүхээ. Аа. Энэ юу гэлээ? Аа. Аа, бэд реклам хийгээ шүү. Эмээ энэ болохоор Ой, where money ой Vitafit. энэ Сүйвцэд компани Монголын үндэсний үйлдвэрлэл юм Go Fit, High Fit, Profit гэсэн юм гурван төрөл. Профит чинь миний хүчин ашиг гэсэн үг л. Тэгэлгүй яах вэ? Энэ нараа 15 тэрбум ашигтай бактеритай. Тэгэхээр энэ бол хүний биед маш Яг үндэ Vitafit биш, сүү компани биш. сайн хоол боловсруулах систем дэмжин, дархлаа дэмжин юм obvious чавгатай төрөл, тоортой төрөл, тэгээд юм олон жимстэй төрөл гэдэг. Тайлын нуух уу? Ажумаа. Ажумаа та нэг хүчээ. Камсамида. За тань торт юм. Nice. Энэ аим гоё юм лээ. Энийг тав. Энэ бас сая. Би торт гэнэ. Би сая энийг ууд үзээд өгөх. За баярлалаа. 15 тэр гэрэл Оролцуулна. Монгол мэдээд цагаан сар болж байгаа юм чи. За би та бүхэндээ зориулаад ийм жижигхэн ийм цүнх бас авсан байгаа. Айгүй их жижиг хэрэглэлтэй. Тэгээ ер нь бол ситээс шиг зүг өстой. За энд болохоор шийтгэлтэй бас ялагчтай багаараа тоглоно. Манайха яг багаараа сууя. Тэгээ шийтгүүлвэл багаараа шийтгүүлнэ, хожил багаараа одоо хожил авнаа. Бүгдээрээ ингээд хуруугүй бэлээ ингээд өмсчихнэ. Энэ айлтай амар шүү. Бэлгээ гарнаасаа тайлахгүй нь бол хориотой. Тэгээ энэ одоо өмссөн байгаа цүнхнүүдээ Одоо ер нь ингээд өөрөө ингээд нэг хийж яхад ерөөсөө анзаараагүй зөө. Одоо айлыг сайн хардсан. бас ингээд тайлах бол бас хориотой. Тэгээ захилгаанаа одоо ингээд өөртөө тайлж бас ингээд хаах байгаа. Шагааг бид нэр энэ бэлгээрээ би туршлаа та нарт харуулъя. Бэлгээрээ авлаа. Захилгаанаа өөр онгойлгоно. Тэгээд чадлаараа дүүргэн энэ цүнхээ нийлбэр дүнгээр хамгийн их шагаа цуглуулж одоо энэ цүнхэн дотор хийх Зэрэг алдсах юм уу те шагаа ялагч авахлаа. болно. Тийм. Нэгэндээ тусалж болох юм уу? Аа тусалж болохгүй. А, зөвхөн Дан өөртөө. өөрөө өөртөө. Хожигдсан баг нь ийм том ийм мөнгөн аягтай айраг уун. Нэг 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 айраг уун. Аяг. За 1 2 3 аяг тоглоом эхэлсэн. Үе болоо. Нөө! Багаараа биш гэвэстэй. Сая чагаад байв. Юу вэ? Энэ орохгүй авч. Энэ кремикс энэ яатсан бэ нөө? Ингээ манайдийнх ингээ наалтцсан зөө ингээ салахгүй. Ингээ эднийх ингээ амар том ангаацсан бах юм. Энэ юусуу бүр амар жигцэн байсан. Таашаа хамт өгөө. Хөө таск дүрчлээ. Ой. Таск дүрчлээ. Цэглэн. Хөлөө айр бууз болохгүй шүү. Өө энэ улаака ингэж заардаг байхгүй. Гараа өргөрөө. Энэ ороогуунуудын цахилгааны аргагүй ш тооцохгүй. Нэмж хийгээд шүү дээ. Чи чи ямар заараа заа. Хөө би үсээ тайллаа шүү. Хөөе жинхэнэ содоотой нүүр дуу. Чи нэг имээтэй харьцаж чинь гэж бодод. За бүгдээрээ бэлгээ тайлангуутлаа. Яг эндээс юусоо хэтрэхгүй шүү. Манайх эндээ тоолно, танах эндээ тоолно. Хамт тоолохгүй бол эднийх бас бодлонтой шүү. Яасан хэцүү юм. Тийм үү? Ош за айр хаана. Үгүй тоолно. Энэ арай бага юм шүү. Гүг нааш амар их байна. За болооч дээ. Уулаас сенсац дуунаа. За, гримикстэй охины чинь гуйж явнаа. Аа яа тэр хизээ тэгээд нэг охин болтой. Үхгүй ээ. Угаасаа жирэмсэн гэсэн. Дуртай ууч. Бом баяр. Үрээ, үрээ. Аа, чанга бүсэлсэнд асуудал байсан юм бэ штэ, тэ? Окей, тийм юм байна. Чанга бүсэлчингүүд ингээд хоёр талаас зулгаагтаад байсан юм бэ штэ. Уумар санагдлах аяглах юм аа. Жоохон магцсан үг. Слэдэг ах уу? Нэг эхлэн штэ шууд Оо би чи чадахгүй штэ. наа чадна. За за, ёроолыг харна. Аа худлаа худлаа. Юу шийтгэл үсттэй. Ийх хүн хэлсэн. Ямар та хэдийг дайлж байгаа биш. 100 бас 101 найзуудаараа аялал тэл. За одоо шагналан 2 2 айраг. 2 2 айраг айраг. Үрээ, үрээ, үрээ. Ясан баг маань гоё ундаа авч байгаа. Манай ивент тэтгэгч Мустафитэй. Гоё жуусгаа. Ээ. Манай гоё үндэсний үйлдвэрлэл гоё Витафитийн гоё жуснууд байгаа. Монголд бас ийм гоё дэлхийн одоо түвшинд нийцгийц ийм гоё үйлдвэр Өө айраг дээр чи яасан вэ? Тэгээд гүйлж магадгүй гэж бодчих чи. Айраг уухаар 190 айраг уугаа гүйл гэдэг штэ. байгуулсан юм. Ямар хөө айраг байсан? Оо нэг зүгээр л яг айраг л байсан. Нэг тийм. Мэн одоо нэг их айраг уужсан гоё сайхан их ялахгүй штэ. Ямар ч байсан амар исцэн айраг бол биш байсан. Тэгээ бас тийм голоод амнаас унчхаар бол айраг биш байсан. Тэгэл яг л тэгэхгүй манийх нь уужсан өмнөх айрагуудтай адилхан л айраг байсан. Гоё компанитай одоо хамтарч ажиллаж байгаа одоо баяртай байна. Баярлаа. Бас айгүй том үйлдвэртэй юм байлээ. Үнэхээр биширсэн энэ ундааг. Ой, надад нэг асуух юм байна. Миний талхыг өгөөтгөөч. Би салаатаа хиймээр. Содоо талхаа өөрөө нуучаад хийхгүйгээд яасан бэ минь дөө. Тэр чадахгүй юм чинь тгийч юм чи яа. Аль аль вэ? Байн гоо шүүст бол. Үгүй энэ зүгээр штэ энэ яатсан бэ? Энэ дайжгүй штэ. Яагаад нүхтэй бууз та нар голоод байгаа юм? Манай эмээгийн бууз бүр том нүхтэй. Та нар манай эмээг голоод байна. Тийм манай эмээгийн буузыг гол. За за тэгвэл сэтээс За, чимэх. хүн болгоно. Өө энэ гурил нь цогтойгийн гурил бол арай арай. Энэ миний карьерийг бол доош нь татчих чинь энэ. Энийг хараа ийм гоё олчод бэ чи. Үгүй ахаа за зөв илдэхгүй л энэ хараа ингээд ёроол нь ингээд цоороод байна. Энэ миний хийсэн бууз, энэ сэтээсийн хийсэн нэгдүгээр бууз, энэ сэтээсийн хийсэн бас нөгөө бууз. Энэ минийх. Тэгээ сэтээс хамгийн дайжгүйс чимэгдэх юм байна. Энэ юу байгаа юм бэ? Миний талх улаан байсан. Би талхаа олчвол нэрээ. Манай гурил бүр амар гоё. Би зурсан. А цогтойх жоохон дэмэнсэн. Гэж үзэж байгаа хүмүүс асуумаар байгаа байхгүй юу? Танаа бууз ийм бэ түү? Ийм бэ түү? Энэ бол гоё харагч юм би идмээс. Сэтээс бол буусны хэрүүлээ хийгээс. Сэтээс бол бууз чимхэх юм байна өө. Үгүй би чадахгүй. Үгүй нэр гэсэн. Бууз бол аа. Харин хүмүүсийн бууз ингээд нүхгүй л идэм байлээ. Манай эмээгийн бууз бол том нүхтэй л идэм. Тэ бити шалчгаана. Том буу мөхтэй бууз гоё. Одоо энэ бол манийхэн чимхсэн бууз дээр нь их адилхан бууз байна. Гэтэ бос энийг баг энэс том бууз. Энэ тэгэд арай жижиг юм шүү. Дөрөв яг нэг иймэрхүү л болж ирсэн даа. Жигнүүрээ тосол гээл манай чайми босс загнаал явууллаа. Энд ирээд ахаал загнууллаа. Загнуулахгүй хаалт. Тэр сонсч ахаал загнах чинь. Би очиод тэр. Тэгээ манай эмээ бол хараа нүхтэй байхаараа шөлтөө болдог гэж хэлсэн. Нормацсан уу? Тэр мөрнээс нь жоохон ичмэр санагдаад. Татаач тэр амар гоё засцсан болохоор зөв илүү гарсан тим юм бэ нү. За яаж манай Check your Gmail. Өө янз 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 болж штэ. Сайн хуурай гурлаа шид мэй дөө. Одоо Бөөрн хийж илт чадахгүй байж чи. Одоо энийг ингээд хүн үзэхээр би одоо яаж айл ихнэр болох юм бэ? Чамиг жилдээ нэг ажил хийгээд там дууж. Зараад байгаа юм даа гэж. Манайхаа нэг талах байсан харсан уу? Хоёр нэг харсан. Ашгүй ашгүй. Юу дутуу байна? А хөрцөний шүүс жоохон нэмж болох юм. Давс мавс хийсэн үү? Жох хийдэг л хийдэг лөө. Давсаа төмсөндөө ичсэн шүү дээ. А хийчихсэн үү те? Яагаад байгаа юм бэ? Содоо багийн хүч. Аа юу ч надаа ийм хөтөр нөхч. Үгүй би талгаа очих олгоос нааш очихгүй. Бяцлаг нь байна. Соус нь байна. Байцаа нь байна. Цээж мах нь байна. Энэ амьдрал талгал алга. Би хоол аюу сайн хийдгий шүү. Сайн. Миний танд хийж гисэн тэр цөөнг санаж байна. Копиум. Янз юм. Хөөе, ингэж шал өөр өөр чихмээ та яаж дотор нь зоос нуух юм? Зоос нуучих. Яаж нуух юм чи? Гурлынх нь элдэлт нь жоохон том болоо. Тэгээ мах нь манайхаа арай жоохон бандаагаад байна. Аль алийн жоохон жижиг хийж үзэх үү? За тэгээ. Содоо ороод ир зургуулаа. Тав тоодын шисүүн мэдэхгүй. Энэ хүний талхаа аваад нууцсан. Эцэст нэг юм олж чадлаа. Хаана нуусан байсан гэж миний парикын дотор нууцсан байсан гэл бод. Гэтэ бодлоо яриад. 2 евро. Зоос одоо сэтээс нуугаад ингээд чимхэн. Энэ буузыг эдсэн хүн дараа жилдээ маш азтай, ол зомогтой байхын өрөөл дэвшүүлье. Зү. Йоо ёо, за. Үгүй энэ баруун доор нэг жижиг хүн байгаад байсан ба шүү дээ. Мэ сая л харлаа. Зөв 22 минут үзснээ хараагүй Би ядарсан. Зэмэр ядарсан. За манайхаа ингэж залгуураа залгаж болохгүй. Бид нар бол алдаа гаргаж байна. Одоо ингээд ахуйн гал төмрийн одоо гардаг дийлэх шалтгаан нь цахилгааны гал төмрөөс одоо ингээд цахилгаан одоо ингээд буруу залгаснаас болж үүсдэг юм байна. Дөрөв юм залгуур байлаа гэж бодоход дөрүүлэнд нь цахилгаан хэрэгсэл залгаж болохгүй. Тийм болохоор энэ залгуурынхаа гэмтэлтэй хэсгийг сайн шалгах. Тэгээ хэрвээ гэмтсэн байх юм бол тэр залгуураа солих дөрүүлэнд нь юм залгаж болохгүй. Ингүүл гал гарна. Ойлгож байна уу? Тэгэхээр манайхаа бас аав ээжтэй хэлээрээ. Онцгой байдлын ерөнхий газраас бас та нарт дамжуулж надаар хэлүүлж байгаа юм шүү. Баярлалаа. Эргэн та гэрээс гарахдаа гэрээ болон. Телефонд орох чинь. Саяын тэр зураг бол гоё зураг байсан. Тэр зураг би ч гэсэн ер нь гэртээ тавьмаар санагдсан. Цааталт нь Коби, Леброн, Лука дунд нь явж явж илээ. Тэгээд Жордан, Айверсон хин юм байла. Ер нь бол домгуудыг бүгдийг оруулсан юм зэрэг. Хин шүү гарах хэрэгтэй болохоор манай CTS борцгуудаа зориулаад бид нар тас өөрийнхөө гарын гой борцыг хийж өгье гэсэн. За тэгээд сүүлдээ бол бууцыг бол манай CTS эсүү хоёр л ер нь бол базаж дуусгалаа. Үнэхээр бол бууцыг чадахгүй байна. Тэр болохоор чаддаг ажил тэгээд наагур сагуур худлаа өнөө. Чамын ингэр өстэй үгүй үгүй энэ зүгээр бүрээсээ авсан шүү дээ. Тогнуудаа богиночлаа. Садоо. Боки 48 сар so bad. Хүмүүс 50 үрцэн байдаг ш Боки. Асах уу энийг. Юу вэ? Шүлийн үү? Будаа идэх гэдэг юм уу? Юу вэ? Продакшн хоол л да. Тийм амар л. Бууцаа цаашдаад наа нөгөө борцгоо харих гэдэг байгаа юм. Зэн бууз гоё яхаа өмнө жилийнхийг бодвол. Тосоо яа чи тосоо нэ аль тосоор хийж байгаа юм? Содоо чи юугаар хайрсан? Шар тос. Чи ингэж байгаа юм. Шар тосоор хайрсан шүү дээ. Жохон буузан дээрээ фейлтэй Харин тийм ээ. Өмнө жил жохон аргу байсан. Энэ жил жохон царай муутай байна. Өнгөрсөн жил чаж байгаа эрүүл бууз, кето бууз хийсэн л та. Дараа жил веган бууз мууз. Тийм болохоор аргагүй байж байгаа. Тэрнээс гоё хийсэн шүү дээ өнгөрсөн жилүүдэд. За за нэг тийм л байна. За. Бид нар ер нь жохон мяа юм байна. No no so bad. Зөвшөөрч байна. Disappointed Боки. Яг л чүл зөвшөөрж байна. Зөвшөөрж. За нэг багцаагаар нэг ингэж хуваачт юм аа. Баг багт яарч чиг өөр ингэж хийж үзээгүй юм байна. Гэтэ ер нь бол голоор нь ингэж цоолоод тэгээд нөгөөтхөө буцаагаад голоор нь оруулаад тэгээд ингэ маш орсон. Миний гарын сүүтэй цай гэж янз шүү дээ. Яа, ингэ самраал 108 самарна гэж байгаа. Тэгээд миний Монголын сүү бол үнэхээр сайхан амттай. Яасан амт ордгоо давсан. Амтлан мэдрэмж. Байж янзлаач зүгээр цагаан байж ой. Наа чин зүгээр цагаан байж биш ой. Look, энэ юу вэ? Дотор нь юм байгаа мó? Дотор нь ари юу вэ? Хардаа сайн үдэ нэгэд. Тэ, хамгийн даан байжийг танад өгчөөд ах чи. Юу гэнэ вэ? Энийг эргүүлж төлөвлөлээ. Энэгээр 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 явж явж. Дээшээс давс яваа явж байгаа содоо. Сая ингээ мушгиж яхад ингээд ингээд сунаад нарийн нарийсаад жоох итгэл алдарч илаа. Тэгээд тос руу орсон ч хөөчтэй. Тэгээд гурлаа нарийн жоо шингэн байх шивсэн. Санагдчихсан. Яг одоо. Яг одоо шууд амжууч. За, бид бүхэн маань ингээд оройнохоо идээг засах цаг болсон байна. Одоо юу цай буцалчлаа. Тэгээд ихэнх юм болцсон, буузаа яг одоо тавьж гин. Тийм болохоор бүгдээр хамтдаа оройнохоо төрөх ширээгээ засцгаая. За, энэ жил маань нас ёо ийм арт явж байгаа, бид бүхэн маань нас идээнийхээ тавигдсан гэсэн чинь манаас одоо маань Ева авахгүй гэсэн. Тэгээд яагаад гэсэн чинь нас нь очиж байгаад гоё тайлбарлаж өгье. Өөрийнхөө бас нэг мэдсэн нэг зүйлээ бас гоё хэлье гэсэн. Одоо манжийн дарлын үед манай монголчуудыг одоо цагаан сар хийх хориглоо. Евенгийн баяр болгож хувиргаад Евен застдаг те. Евен чи өөрөө урд хөрш юм байна бүтээгдэхүүн, тийм ээ. За, тэгээд хувьсгал гарсны дараа Богдхаан маань одоо энэ хэвийг өөрөө зохиогоод, тэг анх одоо энэ бов хэвлж эхэлсэн гэж байгаа юм л. Энэ ч одоо ингээ гурилаар нь ингэж барьж хагаад энэ урт хэвэн дээрээ ингэж тавиад, одоо ингээ захын ингэж ирмэглээд, тэгээд энэ ийм бов болж байгаа шүү дээ, те. А энэ хэвийг зохиогоод, тэг хэвийн бов гэж нэрлээд, монголчууд ингээд Евенгийн сар буюу Евенгийн баяр бас адилхан хятадтай тэмдэглээд, заншицсан ард түмнийг одоо цоц өөрсдийнхөө талд оруулахын тулд суур Евен буюу юм залгай үг холбож эхэлсэн юм байна л да. Суур Евен хэрэг тавихаар бол тэр Евенг доор тавиад, дээр нь ул бов буюу улаараа ингэж одоо ингэж дээр нь тавьж байгаа. Ингэж тусгаар тогтнолын бэлэг тэмдэгтэл одоо юм. Үгүй, тэгш тоотой үрж болохгүй. Яг тэ, тэгээд миний чи итгэл үнэмшил одоо судалсан юмда итгэх зүйл маань миний Сонгоо таатай. Энэ үзэж байгаа. Та нар ч гэсэн нэг судлаад үзээрэй. Хэрэг би ч буруу ярьж ич магадгүй шүү, те. Өөрөөсөө судлаад үзээрэй. Авах гэх ухаанаар манайхаа тандарэ. Хэр их ааруул авсан юм бэ? Хайгуу авсан штэ. Ааруулууд маань хаана чам ээ? Маа CTS-ийг борцгоноос хоёрыг гурвыг өгчөөж ийшээ хийчихэд өгөө. Маа CTS борцгон үнэхээр гоё амттай байна. Маа CTS маань бид бүхэн зориулаад өөр гарын борцог хийж өгсөн байгаа. Тэгээ бүгдээрээ энэ гурван борцноос нь гоё те дээж болгоод ингээд хийчихье. За, баярлалаа. За, алуу. Баярлалаа ах. Үнэхээр гоё. Могоож илтээ элбэг дэлбэг байгээ гэж сайхан ааруулаа. Та нарыг ингээд одоо Хүрээ, хүрээ, хүрээ. Өний ам руу ичлээ штэ. Юмнуудаа тавиараа, манайхаа салаад малаад бусад юмнуудаа закус өдрөө бүгдийг тавиад. Тэгээ, тэгээ. Мен борч өөр сониод болсон. Мен бол борч өөр шат юм бэлээ. Лаад юм бэлээ. Ширээний ард хувцастайгаа суухаар болсон шүү. Манайх борц ингээ хайраал гаргаж ирээл дуусааш. Хайраал гаргаж ирээл дуусц тэгэл. Чи ширээн дээр байгаа ингээ бүх юм дандаа ингээд шууд дуусна, манийх нь борц л байлаа. За, алуу, миний хийсэн салаадаас хэн идэнэ гэдэг байлаа. Би. Тийм. Баярлалаа. Яасан сайхан сүлэрсэн. За. За, хааруул. CTS бараг чи хөл дээрээ өөрөө таньж байгаа да. Ой, би өөрөө ч өгсөн боз явахгүй. Ярьсан уу? Оо. За, энэ их автай гэж. Халуу ингээл гэл. Chat, this was fake нэ. Yeah, this was fake, man. Энэ борцог бол зүгээр өгөөж юм борцог байсан л та. Нэ, энэ ч нүстэй. It's short content, man. Oh, the haircut. Yeah. Мэж олон жил явуулсан даа. Мэдэн л үсэрээ тоглолцтой. How's that cringe, man? Whoa, why are you cringing, man? What the fuck? Гурил зуурчаад гараа угаан штэ. Сая каттер тэгэл саяг шайл хэдий тэ өмнө тэр юугаа тэгээ зурсан гүрлийг гаргаад оронд нь ингээд тэ өгөөж борц хийгээд тосон хараалаачих жоох. You didn't know. Movie magic man. Movie magic. Юуны баг вэ? PUBG баг. Энэ үдээс 16 та. Яс доогуур нь ороод тэгэл за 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 гэл. Тэгэд ер нь бараг айл нэг бараг хэсдэх юм. Надад зоосон таарчих юм. Зарах уу? Мэдгүй одоо энэ жүр үүр бол надтай холбогдоод жүр үүрийн CDS нэрийн бүтээгдэхүүн гаргая маргая гэд яриад сайдсан бэ жүр үүрийнхээ. Захирлууд махирлууд чинь дэмцэн гэд аманда худлаа шаацсан юм уу? Юм блэ? Ингээд зал байла. Дууцны дугаарыг гаргаж ирнэ. Тэгээ төлгөөнөө. Зүр үрийн төлгөөнөө. Манлууга яагаад дахиж ирээгүй юм бэ? Воо. Өөрөө. Би сая бууз авд гэсэн. Харин тийм би ерөөсөө буузаа өөрөө сонгоогүй байхгүй юу? Вау. Гоё юм шүү дээ. Чи тэгвэл өөрөө хажиг миний авчихсан. Тэгнээс өгөөж юм үгүй. Зүр үрээс салбагдсан юм даа чи. Ашгүйдээ 50 идэ. Кэх мажил амжихгүй. Буцаа тавьчих уу дүү. Чаймигийнхаа бас контент дээр эрэхтэй нодлон бид чи хөөрөглөг хөөрөглөсөн. Хөөрөглөг. Тий, нодлон бид нар хөөрөглөг. Энэ жил тэгээ манай би бас ахаасаа бас өчтөр очиж бас нөгөө нэг аавын хөөргийг авсан. Тэгээ би бол өөрөө бол хөөрөггүй. Тэгээ манай аав хөөрөгтэйсэн тэгээ ахад өгцөн. Тэгээ ингээ ахаасаа бас үзсэн шүү дээ. Хөө аавын хөөргийг аваад хөөрөглөж. Үзээгүй болов уу? Жаргалтай байна. Ээ хураа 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 хураа. Тэгээ сар шиндээ сайхан шинж. Ийсэнээр мажил амжиж байгаа. Энд л одоо байгаа. Одоо наадмал гаргаж өмсөн дөө. Энэ одоо чиний өөрөө хөөрөг үү? Мань бас ижигийн хөөргийг гуйгаад ирсэ. Зөв. Хэдүүлээ тэгтээ угаасаа яг хөөрхтэй байхад арай бас залууд нь тий. Үлээ хэдүүл хөргөж байгаа би хөргөж шин. Тийм шүү манай хөөргөлч. Ямар хөөр. Ийм жижиг хөөрхөө хөргөж тий. Яг чаймигийнх л юм байна угаасаар. За. За. Сайн байна уу? Амар байна уу? Тарган тавтай орж. Сайхан шинэлүү. Хөгжин. Химээх. Модон могоож ирлээ юм дээ. Толгойг сорчлоо. Толгойг орлогоор ирлээ. Чамигийн тамхиг тест хийнэ. Нарийн эмхтэй л юм. За гэлээ. За сайхан шинэлж гин үү. Оо сайхан шинэлж, сайхан шинэлж. Тэр 6 дугаар ангид байгаа том цагаан хөөрөг бидний авч ирлээ. Ямар удаан дуудваа. И чи явах гээд байна шүү дээ. Цагаан сар хамгийн гоё дуу. Цагаан сарын баяр надад юу гэж санагдаад байт юм аа. Ер нь энэ баяр байхгүй болвол одоо ингээд ер нь хамаатан саднуудтайгаа ер нь зорж ер нь бидүүлээ ингэж уулзалтах юм уу? Энэ ураг угсаа удам гэдэг юм чи амар. Одоо хөөрөлтөө нас болсон юм шүү. Айгуу чухал надад санагддаг болсон одоо сүүлийн үед те. Одоо тэ хүмүүс чи хөөргөөрөө флексдэн шүү дээ. Одоо менежер флексдэг юм бол те энэ л биш шүү дээ одоо. Тэ Steam оруулаад тэ А? А? Аль нэг үе дээрээ бас ингээ удам угсаа сэрэгдэг гэд те. Тэгээд одоо бид нар бас тэр хүмүүс нь чинь билүү те. Та нарыг бас тийм байгаасай гэж хүсэж байна тийм ээ. Хамаатнууд Мэдгүй баргийн хөөргөнөөс үнэтэй хаа. Хөөрөг ямар үнэтэй тийм. Хөөрөг зарна. За энэ хөөргөнөөс бол 3-ыг бол авчих юм байна. Амар амар үнэтэй байдаг тийм үү? 10 сая гинэ. За энэ ч яг манийх нэг утганы дайтай л идэв байна да. Аа. Яг манийх бэли ороод ирвэл энэ хөөрөг арай даахгүй бах. Арай өөр үнэтэй хөөрөг байна. Аа чи. нуудыгаа цуглуулдаг тий. Нэг дээвэр дор цуглуулдаг тийм хүн нь байвал бас гоё байгаа зү тий. Яг эмээ дээрээ бид нар бүгдээрээ цуглардаг, жил болгон цуглардаг байжгаад тэгээд одоо нөө эмээ мэн одоо тэнгэрийн орондоо твшсэн. Тэгээд одоо бид нар хаан цуглах одоо юм. Одоо тэгээ угаасаа айлын том юм чинь ингээл аавын цугладаг. Гэхдээ энэ жил бид нар цагаан сараа өнжиж байгаа. Дараа жил одоо манад ирж цуглана гэж байгаа байхгүй тий. Гэдэг чинь одоо яг энэ баярын утга учир одоо дараагийн халгаа зэлгээ над дээр ирж байгаа юм шиг тийм нэг юм гоё мэдрэмж төрчих байхгүй тий. Аа, цагаан сараар яажсэн. Аа, аавын талын нэг хамаатны би хонжсэн. Битүүнд. Тэ, битүүнд хараад. Тэгээ шинийн нэгэнд босоод ирсэн чинь манай аав ирсэн. Солонгос яваад 11 жилийн дараа лээ. Тэ. Тэгээ сонирхол юм байлээ. Одоо ингээд төсөөлж исэн хүнээс шал өөр амар хөгшин ирсэн. Тэгээ угаасаа бүр бага байхад яваад өгсөн. Тэгээд ерөөс хараагүй байжсэн аа. Гинт нэг өглөөл ороод ирсэн. Тэгэл тэгээ нөө миний мэдж байгаа нөө багтаа ахуулж ирсэн 3 4 таах үеийн зураг байгаа. Тэгэл тэр хүний ингээд ерөнхийдөө 15 жил хөгшөрцөн хөлбөр орж иж байгаа байхгүй. Сонирхол юм байл. Өглөө сэрэл тэгээд үеэлтэйгээ сайхан тоглондоо л гэж бодоол сэрж байгаа шүү дээ. Тэгсэн жил ой бас төгсөө бас бас энэ чинь хүн ирсэн байна. Уул би ч явал 8 тонжоо би хүн юм байгаа шүү дээ. Уул би зочин юм байгаа. Тэ, би зочин гэж бодсон чи яана. Тийм л байсан мэлээ. Өө наач бүр бүр хизээч мартагдахааргүй шинэ нэг юм биш. Манай Исүү төвшөөр одоо гэртээ энэ жил цагаан сар Бид хоёр харин арай л залуудаад байгаа. Тэгээд аав ээж нар дээрээ, эмээ дээрээ очил. Манай эмээ энэ жил 80-аас сурж байгаа нэрээ. Тэгээд эмээ дээр очиж гоё хөдөө сар шинэ хийн. Тэгээд нөгөө сая нөгөө цагаан сарын талаар яриа хийсэн чинь яг ч ингэ нэг тинейжер өсвөр наснд байхад тийм үнэхэрийн үнэндээ миний дургу баяр байсан. Тэгэл өрөөнсөө гарч мартаггүй. Тэгэл цочин ирвэл нэг тийм бараг л золгож болохгүй нэг тийм эмо гэх юм уу, зожиг гэх юм уу тийм охин байсан. Тэгээд яагаад чи ингээд уг нь залаг хүн л дээ гэхдээ ингээд нас явах ирээр гэж ярихаар сонь сонсогдоод байдаг ч гэсэн ингээд нас явах ирэхээр л амар дуртай баяр байж нэг болж байгаа. Тэгээд саний яг содогийн Мэн цагаан сарыг бодоогүй шүү дээ. Том болохоор хизээч ингээд зориул хамаатнуудтайгаа уулзахгүй, үеэлүүдтэйгээ уулзахгүй те. Тэгээ 40 мөч хүржээ шиг үүдүүтэй цагаан сар. Уулзч ингэх боломж юм байна гэдгийг их амар ойлгосон да. За яаж 35. Хүн дээр очиж золгохоор гоё яг тэр хүн 17 жилийн дараа. Тэгэл гэдэг гэж ярьдаг юм байлээ. Тэгээ бүр буурлуудыг баярлж байгааг харах чинь бүр ёо ингээд уйлчих гэтцтэй. Хайр баярлдаг тий. Хүүхэд байхад угаасаа ингээл энэ баяраар цуглалтаж нөх хоорондоо тоглодог тий. Яг нэг удаан уулзаагуудаа тоглодог. Машинтай ахынхаа машины ард талд нь конны хонхорт нь яг бөөнөрөө чихэд суудаг тий. Энд зүгөө суудлал байсаар үгүй үгүй. Хонь хонхор. Суучаа тий. Ийшээ л орно. Үеэлүүдтэйгээ уулзсан бол хамгийн гоё тий. Тэр л амар гоё байдаг. Тэгээ үеэлүүд жоохон том болцсон байдаг тий бүгд ингээ өндөр болсноо харуулах гал. Өө тэгээ энэ манай ширэн дээр манай чихэр байгаа. Ах эгч нартай амсуулъя. Аа. Тэгээ энэ жил манай чамин манаас өөрийн гэсэн чихэртэй болсон. Энэ жил ер нь нэлээд л их юм хийлээ дээ. Уян давгүй чихэр үлээ. За. Баярлалаа. Та ингэж авчих. Юу? Баярлалаа. Кейк. Энэ ингээ freeze dried босон юм. Чихэр. Амтны байдаг гэж байна. Мэн 18 та. Мэн 16 дээр гацхаа болцсон. Мэн 18 хүрсэн. Өнөр нь бол гоё юм байна. Ийм юу? Зайрмаг шиг өнөрчсэн. Тийм байна уу? Тийм аа. Зайрмаг. Одоо нөгөө хөлдөөгөө хатаасан эзэн Тийм. Яг нэг ийм эзэн чихэр байдаг. Гоё юм. Гоё юм. Мөн амар сонь. Ерөөсөө ч үзээгүй ширээ. Аюу шаржигнадаг. Тийм ээ. Эрзэн чихэрний амт дээр нь уусаад. Мэн 30 өрөөг шүү дээ. Мэн 18 та. Чихэр эзэн бол шүдэ угаахаа мартуу зай гэдэг. 5 лайк өрөөд 900 лайк нэ. 5 хүн. За энэхүү раундыг бол манай Grimm's Chest буюу одоо манай тоглоомын дэлгүүрээс зохион байгуулж байгаа ийм раунд гэх юм уу ийм үе байгаа. За тэгээ одоо та бүхэндээ тоглоомынхоо юг дөрмийг танилцуулъя. Тэг удирдлагатай машин байна. Тэгэхээр ер нь бол манаас нэлээд алтартай бараануудын нэг байгаа. Энэхүү тэмцээний маань дүрм нь урьдчилж бэлдсэн шагаан Үй би энэ чинь сая нөгөө Табо Тэмүгээс эмзэгт экстрим дээр авсан машин биш үү? Энэ нөгөө манийх нь авсан машин мөн бэ те? Яг үн штэ энэ чи ой. Тойргийг 8-ын 5 хэлбэрээр шагаанд хүрэхгүйгээр тойрон хамгийн бага хугацаанд барайнд орсон нь ялах. Энэ гоё юм байлээ. Энэ машин гоё юм байлээ. Нэмэх 5 секундын торгуултай. Эхний оролцогч CTS байна. За бэлнэ үү? Бэлээ. За 3 2 1 эхэлсэн. За энэ дэр бол нэг тийм яараадах юм ба угаасаа байхгүй. Аа, тэгш. Нэмүүлэх юм бол угаасаа ашиггүй. Яарах хэрэгтэй байсан юм бэлээ. Оо, одоо жоохон ухрах хэрэгтэй. Ухрана. Одоо чигээр яваад. За цаг 21:33. За 3 2 1 эхэлсэн. Окей. 50 50. Аа. Зүг зүг. Хин хин. Явахгүй. Ой, бензин дууссан уу? Аа, яв. Та боо тэм хоёр мэдгүй. Ямар ялгаатай яаж ит. Яа. За минут 6 секунд 60. Oh my god яа. 3 2 1 цаг явсан. Болно. Тэг ингэ явчих болно шүү дээ. За нэг юм. Үрээ. Зүг зүг чи. Ой. Аа. Манайхан төсөлөө аягүй гоё юм. Төслөө яг энэ биллардны амны ширэг зөгч юм шиг тий. 55 33. 55 33. Хэдэн оных вэ? Манай хэдэн оных юм бол 2007 оных. Билээ. За тэгвэл дарлаа 3 2 1 Яа явсан. 2005 оных 20 юм уу? Ой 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 ой. Цахилгаан станц мөрөгч байна. Ой. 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 Ямар авир явчих. 15 73. За бензин дуслаа. Дараагийн оролцогч бэ. Ялцсан юм шиг. Над дээр наач яг шарын асуу асаагаад өгөхгүй. За дараагийн оролцогч буюу сүүлийн оролцогч маань Содоо байна. За одоо цогтойгийн саяны амжилт 15 73 гээд маш богино хугацаанд энийг ингээд авчлаа. Тэгээд Содоод амжилт хүсье. За бэлэн үү? Бэлээ. За 3 2 1 явсан. Оо явж явж. Боломж байна, боломж байна. Боломж байна. Боломж байна. Боломж байна. Боломж байна. Аа 17 80. Цогтоо маань энэхүү одоо бяцхан тоглоомны маань ялагч болж байна. Тэгээд манай дэлгүүрийн зүгээс бэлэг гардаг. Энэ гоё биш юм байлээ. Шагнал нь бол Энэ бол одоо энэ маань авчил бол уурч манай байгаа юм дэлгүүр дээр зарагдаг одоо Дрифт юм хамгийн байлээ. хэмд үнээр нь хамгийн боломжийн тийм өртгөн тааруулсан юм мэдрэлхтэй юм шиг баггүй. Удаан бариад олон байвал дөрнө бүр боломжтой. дрифт сурах юм байлээ. Дээрээс нь арай өндөр үзүүлэлт бүхий, арай туулах чадвар өндөртэй, хурдыг богино хугацаанд гаргадаг ийм дрифт. Thank you, мөхөр, Тэгээ энэ болохоор мэдээж гэрэл гаргана, хойноос утаа уур. Хар өглөөс ирц үзэж байгаа тий. Шок. Тэгээ дрифт дээрээ сайн хичээллээрээ гээд манай одоо Грэмис тест дэлгүүрийн зүгээс энэхүү машиныг бэлгэлж байна. Баярлалаа. Хансуу ачмаа. Бодит амьдрал дээр одоо удахгүй цагаан сар болох гэж байна. Зам товчлох замаар те цагаа хэмнэх зорилгоор нөгөө гол мол нөгөө машинаараа туулж явдаг тийм айгүй эрсдэл байдаг. Тэгээ энэс болоод айгүй олон хүмүүс ус руу те гол руу мөрөн рүү ингээд машинтайгаа живэх ч юм уу те өөрийгөө айгүй эрсдэлд оруулдаг. Онцгой байдлын ерөнхий газар хамтран ажиллаж байгаа айгүй онцгой газар хамтарч ажиллаж байгаа. Тэгээд энэ үгийг бас надаар дамжуулуулж бас хэлүүлж байгаамаа. Хэрвээ энийг бас үзэж байгаа юм бол аав ээж нартаа бас хэлээрээ. Машинтайгаа битээ гол мөрөн рүү битээ машинтайгаараа яваарэ гэж зөвлөж байна. Хэдийгээр өвлийн үлрэлч нуурын төлөө голын уртын дагуу мөсний дааз харилцан адилгүй байгаа тул цаг хожих, зам товчлох зэрэгээр гол бүх Тэгэхээр бол одоо ингээд заашгүй нэг юм хөрөөдөг шаардлагач гардаг ч юм уу те ингээд Энэ бас амар W гэдэг байсан. Тийм амь тулсан үед хамгийн хэрэгтэй зүйлсүүд байгаа. Энэ бол машинд байхад бол хамгийн тохиромжтой. Энэ бол W гэдэг. Энэ одоо миний машин даа. Тийм. Энэ ихтэй үнэхээр гоё юм байна. Тийм энэ бол яг машины багажинд явж байгаа систем юм. Тийм дулаан хадгалдаг нөмрөг энэ төр бас байгаа. Энэ хөрөө. Тэгээд тактикийн хутга гэж бас байгаа юм байна. Халаасны тогтоогч, суудлын бүс таслагч, тороосон хөрөө гэж бас байгаа. Одоо ингээд мод зод хөрөөдөх нэг юм юу байгаа шүү. Тэгээ маш хэрэгтэй юм Юу ч хайрцаг болоо илээ бас тий. та нартай Онцгой зориулаад байдлын үед нэрээ. бэлдсэн байгаа. Саяны машин шүү. захиалгад 40 мянган төгрөг болж Бид байлаа. таас хамтарч ажиллаж гэж чинь гоё юм тий. Тийм тийм байх. За 2025 оны маань Thank you мөхөрлөө. Удам байгаа Маш жил лоо маань. Цагаан сар маань. Money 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 money. Спешиал бичлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Хүрэлцэн ирсэн ах гिच нартаа баярлалаа. Урилга авсанд баярлалаа. Урилга нилээ эрт өгсөн тий 12 сарын сүүлээр 1 сард тэгэд бүгдээрээ яг гоё цагаа гоё зориулаад бүнд нэг өдрийг ямар ч хамтдаа айгүй гоё зугаатай өнгөрөөлөө. Хөгжилтэй тоглоом тоглолоо. Сонин сонин хувц өмсүүлчлээ. Дундуур амир унтгаж болж ирлээ. Энэ нэг зам яаж байгаа хаагур Тийм миний салатыг хийсэн талхыг нуулаа. Буузнаас шантарлаа бид гурав. Энэ хөгжилтэй хөгжилтэй юм зөндөө хийлээ. Тэгээ урилга хүлээж авсан. W content. Маш их баярлалаа гэж дахин дахин хэлмээр. Тэг мөн байна. хөзөө ярих юм Тэгээд мэдэхгүй шүү дээ байна. Бас арын албанд байж байгаа бүх Хоёр хүмүүстээ дооно мөн баярлалаа. болдсон шүү дээ. Хамтарч ажиллаж байгаа байгууллагуудаа бас маш их баярлалаа. Тэгээ одоо хамгийн сүүлд нь одоо манай дэлгүүрийн маань бэлэг байгаа. Чами Улаанбаатар гээд одоо манай чихэр шинэ бүтээгдэхүүн ахтай эхлээд өгье. Баярлалаа. Зүгээр. Йоо, би энэ бэлгийг авчираагүй юм биш. За, содоо. Энэ чихрийн чил одоо хүмүүс Мартаа үлдээсэн юм шүү дээ. Цагаан сараар хүүхдүүд өгөх гэсэн юм аа зогтоо чи олоод ир гэж. Өө. Аа. Зочиж авахгүй бол болтой шүү. Тэ, зочих хэрэгтэй шүү дээ. Мартаа үлдээчихжээ. Сүүлд нь ч гэсэн тий ингээд Энийг аваагүй марч. Авах нь тодорхой ч гэсэн ингээд. За баярлалаа. За тэгээ манай дэлгүүрийн аягүй гоё чихэрнүүд байгаа. Ямар бүрхэлтэй. Амтхай дээрээ. Аврах шарк. Нөө чам чарканд харсан юм уу? Одоо ч энэ чинь эвтэйхэн 3 Надаа хот дог. Өдрөө би зүссэн шиг юм. Вай мэт. Би ваа. Гой гой. Марчжээ байна энэ. Үлдээчих үр тэгээ. Үгүй би үгүй би сая нэг А наа чи амттай бас. энэ чами Наа чи чами идсэн шүү дээ. Энийг бас чами идсэн юм аа. Бичлэгэн дээр. Энийг идээгүй идээгүй. Ядраач. Наа чи жээл Чи гурван хүүхдтэйгээр сольж л та. Тэгээд тэг юм аа. За тэгээ тэгээ. За яг шивга шивга хуваахад чи аюу амар юуг яаж хуваах энийг гурав хуваахад яг гоё болч. Тэгэл бас таван үртэй юм аа. Би чи ихнэр бит хоёр нэг нэг үр ядаж болно үсттэй яа. За тэгээд бидрийг өрсөн бас чамидаа баярлалаа. Тэгээ хамгийн гол нь бас тэгээ Монголынхаа үндэсний цагаан сар гэдэг боломжтой баярыг бас онцолж бас хамт бас бид нар тэмдэглэж бас ихэн бат заад сургасан танд бас баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалаа. Баярлалаа. Та нар сайн уу? Бид нар сайн. Мойлжээ. Like, comment, subscribe дараарай. Okay, W W content.